Сайн байна та. Сайн сайн байна уу. Сайхан наад чинь үү? Сайхан наад чинь. Та Алаймгаас ирсэн бэ? Өөр Монголоос ирсэн. Оо за та хэдэн жилдээ Монголд оролцож байгаа вэ? Анх удаа орж байгаа. Энэ жилийн наадмын онцлог ер нь ямар болж ингэж бодож байна? Би хүү хүндээ навч хэлвэл анх удаа ороод оролцсон нэрэдгөө гоё нэрэдгөө сайхан байна. Таны өмсөндөө ер нь ямар утга учиртай дээл вэ? Энд би нэг тоглолтод оролцох ингэж ийм нэг дээл хийлгэсэн юм аа. Утгууг нь одоо өөр Монгол усуд бараг шиг иймэрхүү шиг маягаар өмөсдөг торгууд маягаар. Биний энэ өндөнд хэлсэн бол бас яг торгууд маягтай биш. Тэгээд жаахан дөгөмчлөө оюулцсан. Аа. Өөр Монголоос өөр нэгчнээ хүмүүс ирсэн бэ? Өөр Монголоос бид нар хамтдаа 30-аад хүн ирсэн. Хүүндээ бас нэлээд дарамт ирсэн байха. Аа. За та надам ч олон таанад нэг сайхан өрөөдөө хэлэхгүй юу? Ая ерөөлийн үгээр сайн гэлд ирэх юм байна. Уусууд бүгдээрээ сайхан, төр сайхан, наад сайхан зугацаарэ. Монгол улс их гоё байна, сайхан байна. За. За. Баярлалаа. За баярлалаа.